радио станц ашиглаж бие биетэй цас борооны мэдээллийг одоо шуурхад амжуулдаг болсноор за өнгөрсөн цасан шуурганаар хохирол багтаа давсан гэсэн ийм сайхан мэдээ байна. Тэгэхээр бусад цомдод үлгэр жишээ болох үз энэ туршлагын талаарх дэлгэрэнгүй мэдээг одоо үзэгч та бүхэнд хүргэе. Хамгийн анхны мэдээлэгч түмэн насных. За манай цас удирлаа 17 шуурч эхэллээ. Тэгэд эндээс 16 км байгаа. 16 км байгаа дараагийн айл дулуун сүрэн гих. Дараа нь энэ урд талд байгаа энэ чинь 17 цаг 20 минутанд. Энэ дээр 17 цаг 20 минутанд шуург орж ирэхэд за энэ бол баруун тийш хөндлөн орж иж байгаа шуург байна. Хоёрдугаар энэ явсан цаг минутаар нь 18 м/сек-ийн урдтай явж байгаа цасан шуург байна гэж. Энэ 18 м/сек-ийн урдыг бид нэр тооцож үзснээр шууд аас цогцлбороо арай дугаараа танилцуулаад ирэнгүүт энд байгаа айлуудын бэлтгэл ажлыг хангачих жоох байхгүй. Яг ийм зарчмаар Эрдэн далайн сумынхан айлурхуудад шуурхай мэдээллийг төгөөж засан шуурхтаа цаг агаарын хөндгөн нөхцөлийг хохирол багтаа даван тулсан байна. Нийтдээ 500 гаруй радио станцыг малчид ард иргэддээ тарааж малаа цасан дуруутахаас малчтаа засан шуурганд төөрч осолдох болцшгүй аюулаас сэргийлж чаджээ. Тэгтэл одоо энэ ингэж яа л да. Адаа цэг сумын иргэн манай сумаар отор нүүдэл игээд ингэ нүүдэл явж байгаа айл. Нөгөө аас цэгсүүр яриад сонсогч биш учраас одоо 80 хэдэн үхрээ тараачихсан, 200 тонн тарчихсан ийм нөхцөл байдал үүсчихэж байгаа байхгүй. А хэрвээ тэр айл адацгийн айл. Гэтэ адацгийн наадлын дээр сонсвол манай сонсгол цаатал 80 км. А тэгээд бол газар нутгийн хаалт байхгүй учраас сонсохгүй юу? Ариутаа байхгүй учраас сонсохгүй байхгүй. Эрдэн далайн сумын зэрэгдэг суманд л гэхэд өнгөрсөн цасан шуурганаар 12,000 гаруй мал хорогдсон байна. Ийм хэмжээний хохирлоос урдчлан сэргийлэхийн тулд радио станц ашиглах энэ сайн туршлагыг бусад сумдад хэрэгжүүлэх хэрэгтэй. Сумдад радио станцыг ажилуулж байгаль цагаагаарын аюултай үзэгдлийн үед ингэж зохион байгуулалтад орох нь хохирол баг амсхаас гадна малын хулгайтай тэмцэхэд ч тустай болохыг тус аймагт ажилласан Шадар сайд Оюн Баатар онцоллоо. Танай сумдах малын хулгайн байдлыг албан ёсны одоо мэдээлэлтэй холбоод судалгаанд үндэслээд судалгаа хийгээд бас асуудлаа хамтдаа болоос үүтэй байж магадгүй. Энэ зар мэдээллийн хувьд маш сайн систем байна шүү дээ. Зар мэдээллийн хувьд бол одоо худлаа өнөө ярддаг телевизараад бош юм уу сайтуудаас илүү одоо үр дүнтэй байх ийм одоо магадaltaа юм байна гэж бодож байна. Эрдэн далайн сумынхаа радио холбоо ашиглаж байгалийн аюултай үзэгдлийг ийхүү хайрцангуй хохирол багтаа даван туулсан ч хаваржилт хүндэрч болзошгүй болоод байгааг сумын удирдлагууд нь хэлж байлаа. Цасны зузаан 10 см цурч малаа бэлчээрт гаргах боломжгүй, дээрээс нь мал төлөлт эхэлж байгаа учраас Шадар сайдаас өвс тэжээлийг зээлээр авч болох хэсгийг нутгийнхан тодруулж байсан юм аа.